Зээсэн байцгаана өнөөдөр та нарт тагтай тоглоомыг хэрхэн татахыг хэлж өгье. Та нарын хийхдээ бол энэ тоглоомоо хийхдээ зүгээр байгаагаар нь хакертахыг хүсдэг байх. Гэхдээ энэ хак болохоор тоглоом нь цаанаасаа хактай байдаг гэсэн үг. Ийм гоё гэх юм уу та. Тэгээ жишээлбэл одоо би нэг ийм сайт мэднэ л дээ. Одоо тэрнээсээ хуваалцъя. Та нар мэддэг ч биш магадгүй. За Android 1.com. За Android 1.com гэдэг нэг тоглоомны сайт үүдээ. The games. Android 1.com гингүү доор games гэдэг юм гарч ийн. Тэрэн дээр нь дараа download and play. Тэгээд дөрөв нэг тоглоом зураг байна. Тэгээд энэ Subway Surfers-ыг та нар мэдэх бах, Minecraft-ыг мэдэх бах, Angry Birds мэдэх бах. Нөгөөдгийг сайн мэдгүй. Rayman. Тэгээд энэ тоглоомнууд байна. Хэрвээ энэ тоглоом байж ахтаа ингээд хажуу талдаа хаалтанд мод одоо энэ нөгөө head soccer мод гэсэн юм байвал. За жишээлбэл head soccer дээр нэг жишээ авъя. Энэ бол head soccer руу ороод. За энэ бол мод гэж энэ хаалтанд. Тэгэхээр энэ хактэй гэсэн. Заасмаас хүмүүс нь хактэй гэсэн. За тэгээд эхлээд та нар энэ 41.2 мегабайтын энийг нь татаад одоо татаж авчингуудаа инсталдаж болохгүй. Хальт файл дээрээ байлгаж агаад тэгээ энэ download OBB гэдгийг татаад тэгээ OBB гэдгийг боловсруулангууд чинь нэг юм гарч ирнэ. Тэрийг одоо нөгөө нэг та нарт одоо нэг зарчивер гэдэг нэг app хэрэгтэй байна. Тэгээд тэрний талаар харуул. За эхлээд зарчивер гэдэг app хэрэг болно баг. Тэгэхээр хакдаг болохоор тэгээ бусад тоглоомнууд та нар нэг зүйлийг анзаараарай. Ингээд тоглоом доор OBB zip гэж өвөл тэгээд нэг юм л ахдаг. За зарчивер гэдэг. Тэгээ хайнгууд чинь нэг юм ногоон өнгөтэй юм гарч ийн. Хамгийн дээдлийнх нь тэрийг нь дараад за би энэ татсан. За тэгээд орж үзүүлье. Тэгээ орон заяа. Тэгээд энэ download гэдэг рүү н оронгууд чинь одоо надад юу ч байхгүй л та. Тэгээд та нарын татсан юмнууд байгаа л та. Тэгээд OBB zip гэдэг нөгөө нэг юм чинь нөгөө аппликейшн биш. Гэтэ тэр хоёулын тэгээд одоо за тайлбарлажсанаас та нарт харуулсан дээр баг. За эхлээд энэ 41 мегабайтыг татаад инсталл. Тэгээд доотлынх нь бол OBB гэдэг 6.1.0 гэдэг zip гэдэг байгаа. Энэ аппликейшн бол биш. Энэний зүгээр нөгөө програм гэх юм уу да одоо. Тэгээд их дээдлийг нь татчаад инсталлахгүй байлгаж агаад тэгээд энийг татаад доотлолт нь 80 мегабайтыг татаад тэнгүүд чинь ийшээ оронгууд энэ дээр чинь OBB чинь байна. Тэрний дараа тэнгүүд чинь юу одоо нөгөө нэг юу лээ. Тий. Юу extract here гэдэг үг гарч байна. За та нарт одоо бичээд үзүүлэх юм уу да одоо. Extract here ийм үг гарч ирнэ. Тэгээд та нар энэ дээр нь дарангууд чинь нэг юм 100% болтлоо уншина. Тестигээ дараа энэ одоо шинэ фолдер гэж одоо нөгөө нэг эднэр шиг чинь эднэртэй адилхан ингээд одоо фолдер нэгэн гэсэн үг. Гэтэ энэ фолдерд нөгөө юу Android руу орохгүй зөв нэг юу download дээр чинь ингээд байж гин. Тэнгүү чинь
Чи тэрийг нөгөө юу тэрэн дээр удаан дараад боловсруулсан тэр шинэ фолдер дээр удаан дараад cat гэдгийг дарна. Cat гэдгийг бичиж үзүүлэхгүй бол cat та нар мэдэх байх төө баг. Тэг cat-ийн дараад текстнийхээ дараа бол одоо нөгөө энэ дээрээ бол тэгээд энэ дээдлийн одоо гарахын дарж болохгүй. Гарах товчлуураа дарж болохгүй. Энэ дээдлийн цэгэн дээр цэг гэсэн дээр нь дараад байвал баг өөрөө гарчдаг. Тэгээд боловсруулж дуусаад cat-ийн дараад cat-ийн дарсан бахад одоо нэг юмыг нэг рүү шилжүүлнэ гэсэн үг. Тэгээд Android гэдгийг дараад data гэдгийг дараад тэгээ энэ дээр чинь нөгөө тэрийгээ одоо суурьшуулна. Суурьшуулна гэдэг нэг булангийн нэг бичиг байгаа. Бичиг шигтэй нэг суурьшуулах тэмдэг байгаа. Тэрэн дээр дараад тэгээд энэ дээр чинь адилхан эднэртэй адилхан юм фолдер нэгдэн. Гэхдээ одоо энд өөрсдийнх нь аппликейшныхын зургууд байгаа. Гэхдээ зураг нь байхгүй байх болно. Ганц зураггүй байх болно. Тэгээд тэгснийгээ дараа сүүлд нь та тэр инсталдаагүй яг аппликейшнээ инсталдаад оронгууд чинь за ингээд болчлоо гэсэн үг баг тэгээд. Тэгээд зарим тоглоомнууд нь бол тэг шаардлагагүй шууд татангууд татаад инсталдаад шууд хактай байдаг. Гэтэ ийм тоглоомнууд байвал ерөнхийдөө бол ингээрэй гэж зөвлөмөр байна. Энэ тоглоом өөр баг хайх боломжгүй байх. Тоглоом Minecraft мөрөд энэ Minecraft-ийн сүүлийн үеийн загвар байгаа шүү. Татаарай гэж хэлсэн. Тэгээ хоёр луу н ороод тэгэнгүүт чинь ингээд ийм тоглоомнууд та нар хүссэн тоглоом. Тэгээ ардаа хэрвээ хаалтанд мод гэж бичээгүй байх юм бол хакгүй гэсэн үг. Одоо энэ бол ерөнхийдөө бол ардаа мод гэдэг хак Subway гэдэг програм байгаа. Мод гэдэг хэдэл заас төлхөөр бүгд хактай байдаг гэсэн үг. Тэгээд ардаа мод гэж ивэл тэгээд хак швэ гэж гурван орж ирсэн. За ингээд ардаа мод гэдэг нэгсэн тийм тоглоомод одоо байх нь баг 230 гаруй тоглоом баг байгаа. Гэхдээ хактэй гэж байгаа. За ингээд зөндөө тоглоом байгаа. Тэгээд та нар мэдээж Clash Royale, Clash of Clans-ийн хактыг татахыг хүсэж байгаа. Гэхдээ харамсалтай нь бол одоо тэр хоёр тоглоомны хактай байлаа. Одоо байх болцсон.